зам талбайн зас цэвэрлэх ажилтай холбоотойгоор иргэдийн зүгээс хотын удирдлагуудад хаягдсан маш их гомдол санууд олон нийтийн сүлжээгээр явах болсон. Ялангуяа техникийн дэвшилттэй ганц машин нийслэлийн зам талбайд харагдахгүй байгааг хүчтэй шүмжилж байгаа. Тэгвэл хот тогтчлтын газарт тусгай тоноглолттой 11 машин, ачааны зориулттай 54 машин болон 450 гаруй тогтчлт үйлчилгээний ажилтнаас өөр хүчин чадал байхгүй гэдгийг хэлж байна. Өөрөөр хэлбэл байгалийн давагдашгүй хүчин зүйл тохиоход нийслэл хангалттай хэмжээний тоног төхөөрөмж байдгүй гинэ. Ерөн тоног төрөмжийн хувьд нэмж авах шаардлага байгаа юу л байх. Сая 300 мянган мөн хамтаа нийслэл Улаанбаатар хотын зам талбайд бол хөрөлцөхгүй энэ асуудлууд бол байх. Тэрийг бол үгүйсэхгүй. А бид бол байгаа нөөц боломжоо ашиглаад одоо ажиллаж байна. Хот төгчлөлийн газар ирэх баасан гараг гэхэд цас мөсийг бүрэн арилгаж дуусгах гэн. Ин гэхдээ дан газ өөрсдөө хүчин чадлаар бас батлан хамгаалах юм. Ойдны албаа цэргийн албаа агчтай хамтар цас мөсөө цэвэрлэх юм а. Төгчлөлт үйлчилгээний компани ажилчдын тухай жил бүр хурц, шүүр, жоту гурваар нийслэлийн зам талбайг 24 цагийн турш амралтгүй цэвэрлэж байж халтрагаа гулгааг багасгах чаддаг байна. Чирээд нэг төрөөд хийгээд ачаа явчдаг байхгүй хөнгөлөө. Нэг хоохоо моохоны нийслэл явахгүй юу болоод байгаа юм бэ? Хөрөлцөхгүй байгаа мó, унаа тэргэн хөрөлцөхгүй байгаа мó. Тэмхүүл байна. Ашаалтаа л байна юм яаж бид нар бол. Гар хөлөө цоолт нэгж шээ. Өглөө хариутаа ингэдэ одоо нөө давсаа засаад байна гэж л та. Давсаа засаад үрдүн гарч ийн үү? Давсаа үрдүн гарч ийн энэ харалж шээ зам. Аа. Нуухан л ашаал ингэ орчдох байхгүй. Тэрнээс үрдүн гарч ийн гарч ийн. Давс засаад, бош засаад Эрдэн гарч байгаа. Тусгай зөрүүлтийн 11 КАМАЗ машина талбайгаа шүүлд цэвэрлэхээс гадна Улаанбаатар хотын гудамж зам талбайг шүүрдэж, төрдөг, өцөө цацдаг ийм л одоо хэрэгэлд ашигладаг шээ. Өнөөдрийн байдлаар тусгай тоноглолттой 8 машин хамгийн халтрага гулгаатай замуудад ажиллаж байгаагаас гадна 450 гаруй түүхий ажилчид, мөн оюутан болон цэргийн дүүцүүлэх албаны алба хаагчид нийслэлийн зам талбайг цэвэрлэж байна. Түншлэн техник тоног төхөөрөмжийн хүрэлцээг нэмэгдүүлэх үүднээс бүгд нарамт хятад ард улсаас 30 сая төгрөгийн үнэ бүхий зас цэвэрлэгээний төхөөрөмж худалдаа авахар цохиолдоод байгаа юм аа.